За би өглөө улсын хурлын чуулга эхлэхэд тодорхой асуудал тавьсан. Энэ хөрс төрөлдөө улс орнууд хилээ хаадсан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас онцгой одоо нөхцөл байдлыг үслэгээ зарлжлаа. Монгол улс одоо шийдвэр гаргадаг бол яаралтай одоо хилээ хаах хэмжээ аваачаа гэдэг ийм шаардлагыг би хэлсэн. Энэ халдвар төвчин тархаж дэгдээд байгаа өмнөд төрштөө Өгнөрөнд хятад улсад сэтгэл санааны болоод тэмээ дэнгэрээ өөрснийхөө чадах хэмжээнд одоо туслам дэмжлэг үзүүлэх хэрэгсэл шаардлагатай байна гэж энэ асуудлыг хэлсэн. За ингээд засгийн газар бол ээлжид бас суралдаа хийгээд шуурхаад ажил арга хэмжээнүүдийг зохион байгуулжээ. Энэ бол одоо зөв зүйтэй байна гэж. Тэгээд энэ дээр нэг хоёр зүйл хэлэх гээд байгаа. Эрүүл мэндийн яам манай эрүүл мэндийн салбарын хүмүүсүүд маань бол ажиллаж байгаа гэдэгтээ бол санал нэг байгаа. Гэхдээ илүү хариуцлагатай баймаар байна. Та нөхдүүд маань энэ гаргаж байгаа мэдээлэлдээ одоо их үсрийн сайн шалгаж нагтлж ийж энэ мэдээлэлээ өгмөр байна. Би ганцхан жишээ хэлье. Тэр Австрал Мельбурн явсан хүний тухай асуудал ярихад Австрал нэг хүн одоо энэ тэтэм вирусээр халдварсан байна. Тэр нь Монгол хүн байна гэдэг ингээд зарлаад байсан. Тэгснэ байцгаа оо тэр маань биш юм байна. Гонжуугаас одоо явсан хүн байна. Агус. Тэгээ вэжсэн болоод Монголоос Гонжуугаар дамжаад Мельбурн орсон юм байна. А тэнд одоо хамт онгоцонд явсан хүмүүсд нь ийм халдвартай байсан юм байна. А тэгээ тэр хүн маань эргээд ирдсэн байна гэж яриад байгаа. Гэхдээ энэ мэд зүйлүүдийг та бүхэн маань одоо яагаад нэгтэлдэг юм бэ? Ийм зүйлийг би хэлэх гээд байна. Цаашлах юм бол одоо энэ ариутгал өрдсөн зэргийлэх ажиллагаатай холбоотой асуудал байна. Маск одоо байнга зүүх ёстой гэдэг ингээд ирдэжсэн маск шиг хэрэггүй байхгүй болоод ингээд яваад энэ албан ёсны юм байна уугүй юу? Энэ одоо бариул хаалга элдв тугаа юм дээр одоо даавууд ариутгахч бодсон шингээсэн даавуугаар одоо орох өрдсөн зэргийлэх харамж авах ёстой гэсэн тэр одоо хэрэггүй өрдөнгүй боллоо гэдэг ингээд мэдээлэл гараад байна. Тэгэхээр энэ бүх юмд одоо яг нэг олон улсын Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ олон улсын төвшөнд энэ шин төрлийн вирустэй тэмцэх өрдсөн зэргийлэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ энэ стандарт юм гэдгийг нэг тодорхой болгоод тав хүмүүс маань одоо хэлүүл зүгээр байх юм. Тэгвэл бид бол одоо маскны тухай асуудал яриад маскны ганцхан үйлдвэртэй байсан одоо ямар ч арга байхгүйгээл ингээд нэг ийм юмэрээ суугаад байдаг. Гэтэл одоо энэ вирусийн шин онцлох энэ онцлогоо бүх юм чинь одоо сарын гэр сайд. Ер нь аль рейсээр ямар хүн нисэж байгаа талаар бол эрүүл мэндийн салбар мэдэхгүй л дээ. Тэр дундаа бол энэ тухай хариуцлагыг эрүүл мэндийн ажилтнууд, эмч мэрэгчнүүд бол хүлээхгүй. За, Австралийн тохиолдол бол ийм юм аа. Манай халдвар төвчин судлалын үндэсний төв Австралийн олон улсын эрүүл мэндийн дүрмийн байгууллагатай холбоотой ажилладаг. За, эндээс бол Монгол улсын иргэнд ийм халдвар илэрсэн тухай мэдээлэл өгсөн. За, бид маш шуурхай ажилласан. Улсын бүртгэл, хил хамгаалах, за, МИАТ компани. Энэ хүн Гуанжуугаас Австрал ниссэн, Мельбурн. Тэгвэл Монголоос явсан уу? Гуанжуугаас явсан уу? Австралд амьдардаг иргэн үү гэдгийг судалсан. Тэрч бүхэл энэ хажууд нь өөр монгол хүн байсан уу гэд. Бид нэр энэ мэдээлэлээ давшруулж байж бидэнд эргээд мэдээлэл өгсөн. Эргээд мэдээлэл өгтөө Монгол улсын иргэн коронавирус илэрсэн хятад улсын иргэнтэй нэгдүгээр хавьтлах байсан байна гэдэг залруулга хийчихсэн. Халдвар төвчин судлалын үндэсний төвөөр энэ мэдээлэл ирсэн учраас бид шуурхаа ард түмэндээ мэдээлсэн. Яг бол бас одоо янз бүрийн байдлаар мэдээлэл нууж яах гэдэг юм асуудал яваад байгаа учраас нэгэнтээ халдвар төвчин судлалын үндэсний төвөөр ирсэн учраас тэнд олон хүн мэдчихсэн. Энэ мэдээлэл шуурхаа өгсөн. Хэрвээ энэ мэдээллийн араас бид ингэж хариуцлагатай мөшгөж ажиллаагүй бол бас ойлгомжгүй байдал үүсгэл байсан байх. Ингээд бид хүнээ олж авсан, Монгол ирсэн хүнээ олж аваад тэгээд тусгаарлаад оншиг нь үүсгээд одоо тэр хүн амар амгалан ажиллаа хийж байгаа. За, ариутгал энэ маскны бодис эм тарианы тухай та бүхэн маань ойлгоорой. 1990 онд төвлөрсөн төлөвөд эдийн засгаас зах зээлийн эдийн засаг шилжихдээ
энэ эм тариа, маск, хөвөн, биеийн дариутах бодис бүгдийнх нь хангана нийлүүлдэг хувийн өвчлөлд төгсөн байдаг. Өнөөдөр энэ хувийн өвчлөөс тендерээр эрүүл мэндийн салбар руу худалдаа авалт хийж байгаа. Тийм учраас бол маскны хангамж бол одоо хувийн өвчлөлдөр бүрэн дүүрэн байгаа. Тэгвэл бид нар энэ асуудлыг ингээд хувийн өвчлөлийн биднийг хаяхгүй байгаа. Сая олон улсын байгууллагуудтай уулзалт хийж энэ маскны хангамжийн асуудлыг ярьж байгаа. Им хангамж нийлүүлэх байгууллагууд маань гэсэн энэ чиглэлд өөрсдийнхөө хамтран ажилладаг байгууллагуудаасаа таталт хийхээр ингээд ажиллаж байгаа. За даавуугаар орох асуудал бол өнөөдөр үүссэн зүйл бишээ. Социализмын үед ер нь эрүүл мэндийн байгууллагууд энэ холромтой даавуугаар энэ хаалгас үүднийхээ бариулыг ороод өгсөн юм билээ. Ийм халдвар дэглээгэнгүүт зарим байгууллага санаачлахаар ингэж ажилласан байдаг. Эрүүл мэндийн яамнаас ийм зөвлөл чиглэл өгөөгүй. А ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ямар зөвлөмж өгч байгаа вэ гэвэл Монгол улс голомтын төв биш байна. Мөн халдвар илрээгүй байна. Тийм учраас хүн бүрийг дараалан масок зөөхийг зөвлөхгүй. Гэхдээ бид нөхцөл байдлыг хамгийн муугаар бодож урьдчилан сэргийлж байгаа учраас ард иргэдэд масок зөөхийг уриалж байгаа. Цаашдаа ч уриална. За. Жадамбын их хэрэг шүүс. А Батэрдник шүү нэмэлт 1 минут тодруулна. Батманы богийн Батэрдник шүү. Яг одоо ингээд төрийн тогтолцооных нь энэ гажиг энэ юм л да. Тэгээ нэг улс төрийн одоо юм томилгоотой улсууд салбарын яам дээр очоо суучдаг. За тэгээд одоо улс төрийн өнгө аястай ингээд өмгөөлж хамгаалсан юм идэгдлийгээ суугаад байдаг. Энэ ч онцгой нөхцөл байдал байна шүү. Бид энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсүүдийг би ерөөсөө өргөсөн дангаргасан яцад ажиллахгүй нэ гэж хэлээгүй. Илүү хариуцлагатай ажилламаар байна. Тэр мэдээлэл нэгтлээд одоо нэг тодорхой мэдээлэл өгч байгаа ч энэ ариутгал одоо өрсөн сэргийлэгтэй ажлыг нэг арга зүйн одоо зөвлөмж өгөөч гэдэг л би тодорхой юм би хэлж байна шүү дээ. Тэгээ яг хөө сайд одоо намайг бидний хамгаална үзгээд одоо ингээд дүлийд нээдэг гэдэг шиг энэ одоо ажил хариуцлын дунд чатны удирдлагын улсууд чинь ийм байдалтай байгаа учраас би энийг шүмжлээд байгаа хгүй. Илүү хариуцлагатай баймаар байна та нар. Та нарын чинь доороо хичнээн мянган одоо эмч соёлогч энэ эрүүл мэндийн салбарын ажилтан хүмүүсд байна шүү дээ. Цааж энэ хөрш. За. Би үндсэн хуулийн 25-ын 2-оос та нарт унш танилцуулъя.